Оо за болдгоо. За хаа урж юм ямар сони хүн бэ? Энэ зур. Аа За урж. Ах нэг хувийн компанитай болсон. Ой. Захирал болсон шүү дээ. Аа за баяр хүргэе. Баярлалаа. Ах нь харин татвар төлөгчөөр бүртгүүлэх санаатай. Татварын албар руу явах гэж байна. Зам одоо их өглөөтэй байгаа бах та. Яах минь захирал болсон одоо ийм ярихгүй. За. Та ер нь татварын байгууллага орох ямар ч шаардлагагүй болсон. За. Бүх юм захимжсан шүү дээ. Өө бүр Миний тайлбарлаад өгье. Ингэн. Татвар төлөгчөөр бүртгүүлэх. Аж ахуй нэгж татвар төлөгчөөр бүртгүүлэхэд таны улсын бүртгэлд бүртгүүлсэн мэдээлэл автоматар татварын удирдлагын нэгдсэн системд бүртгэгдэх ба таны гар утас болон имэйл хаягт нэвтрэх нэр нууц үг ирнэ. Ингээд та e-duras tax цэг MTA цэг имэйл хаягаар орж нэвтрэх хэсгийн цонхонд нэвтрэх нэр нууц үгэн хийж миний мэдээллийн хэсэгт дахин мэдээлэлээ баталгаажуулснаар таны бүртгэл баталгаажна. Эргэн татвар төлөгчөөр бүртгүүлэх бол e-tax цэг MTA цэг имэйл хаягаар нэвтрэн татварын удирдлагын нэгдсэн системд холбогдож татвар төлөгчөөр бүртгүүлэх хэсэгт нэвтрэнэ. Ингээд өөрийн мэдээллийг бөглөж бүртгүүлэх хүсэлт илгээснээр таны гар утас болон имэйл хаягт нэвтрэх нэр нууц үг ирнэ. Ингээд мөн нэвтрэх хэсгийн цонхонд нэвтрэх нэр нууц үгээ хийж миний мэдээллийн хэсэгт дахин мэдээлэлээ баталгаажуулснаар албан ёсны татвар төлөгчөөр бүртгэгдэнэ. Ингээл болоо. бас юм хөгжиж нэг сайхан юм аа. Би ч одоо гоочр дараал гээд бөө юм болно гэж бодоод бүхэл бүтэн өдрийн ажлыг энэ төлөвлөсөн явсан юм байхгүй юу? Хэлээд их. Татвар захимжаад үний хэлбэр. Дүүн бас баялаг ундраа зах дээр дурсгалын зүйл зараад байгаа шүү дээ. Оо миний бизнес хүү дээ. И баримтаач өгчих нь. Иргэнээр татвар төлөгчөөр бүртгүүлэхдээ цагмаар бүртгүүлээд бүх юм болцсон. Маш хэлбэр. бас юм хөгжснө гэж гээ бас сайхан юм аа. Татвар төлөгчөөр ийм амархан бүртгүүлчихлээ шүү дээ. Компани захирал юм байна. Завтаач болчлоо. Нүгэ нэг сайхан хоол орд айлнаа. Ой. За компани захирал юм байна. За тэгээ.